яг энэ боловсролын тогтолцоонд, албан боловсролын тогтолцоонд юу болж байгаа юм бэ гэдгийг тухайн хүмүүсийн эрт хэрэгцээнээс бид нэр гаргаж ирсэн байна. Ялгуурлах, гадуурхах, үл тоох тухайн хүнийг бүрэн дүрэн хөгжүүлэхээс илүүтэйгээр нэг саунд цутгасан хэсгэрэл хардаг байгаа нь өөрөө эргээд амьдралд нь сайн өгөөг юм байна гэдгийг гэрэл зургийн аргаар фотоэссе байдлаар буулгаж байгаа үзэсгэлэн байна.